хүчгүй ч гэсэн дэмжихгүй ч гэсэн юм шалтгаан байна. За тэгэд энэ хуулийн 6-гийн 5-ын 1 дотор энэ газар хөдлөх хэрхэн зөрчигдсэн иргэд гээд чухал заалт оржээ. Сүүлийн үед бол энэ газар хөдлөх хэрхэн зөрчигдж байгаа маш олон иргэн байгаа. Ялангуяа манай энэ Төв аймгийн сумдуудаар энэ одоо байдал нэлээд түгээмэл боллоо. За би тодруулж хэлье. Төв аймгийн Сэргэлэн сумын нутгаас улсын тусгай хэрэгцээнд авах нэрээр 22 мянган га. Энэ дотор 1600 иргэн аж ахуй нэгжийн газар хөдлөх эзэмших эрхийн зөрчилтэй асуудал гарч байгаа. Төв аймгийн Эрдэн сумн дээр 64 мянган га, Алтан Булаг дээр 4 мянган га. За мөн Баян Чандван, Сүмбэр сумдууд дээр ийм газрын одоо маргаан тэнд амьдран сууж байгаа уугуул иргэдийн тэнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн одоо эрх зөрчигдөж байна. Тэгэхээр энэ одоо эрхэн зөрчигдөж байгаа олон 100 иргэд аж ахуй нэгжүүдийн эрхийг хамгаалах тэнд хууль зүйн тусалцаа үзүүлэх гэдэг тал дээр бол энэ тал дээр нэнийг бол дэмжиж байна. Маш олон иргэдийн эрх хохирч байна. Тэгэхээр энэ Төв аймгийн одоо иргэдээс сонгогдсон одоо гишүүндээ маш олон одоо хүсэлтүүд, шаардлагууд засгийн газарт их хурлын дарагт ирж байгаа. Энэ асуудлуудыг шат чатанд нь дамжуулаад яамт хамгийн газар руу нь явуулж байгаа. Тэгэхээр маш олон иргэдийн газар хөдлөх эрхэн зөрчигдөх асуудал үүсэх учраас энэ хууль маш урдан батлагдаж тэр иргэдийн эрх шигийг хамгаалсаа гэж ингэж бодож байна. За нөгөө тэгүр энэ улсын өмгөөлөгч Нямбаатар сайдаас улсын өмгөөлөгч одоо энэ өмгөөлөгчдийг энэ байгууллагыг томилох даргын томилох доторх одоо томилгоог нь хийх төсвийн тавьж өг хяналт авах энэ ажил бол бүгдээрээ эрхэлсэн одоо зөв тухайн гүшүүний минут. Яам засгийн газраас нь томилогдохоор төсвөн тавьгдохоор ингэж орчжээ. Тэгэхээр энэ улсын өмгөөлөгч гээд байгаа энэ ахлах өмгөөлөгч гээд байгаа хүмүүс чинь энэ одоо яам засгийн газар улсын хурлын буруу шийдвэр тамгын газрын томилсон хүмүүсийнхээ өөдөөс үйл ажиллагаа явуулж чадах юм уу? Энэ асуудлыг нэг тийш нь энэ хуулийнхаа төсөл дотор тодорхой зохицуулж оруулж өгөхгүй бол томилдог хүнийхээ эсрэг явдаг тийм одоо хүмүүс байх юм уугүй гэдэгтэр бол эргэлзээний нүг үлэхэд төрж байна. Тэгэхээр энэ асуултанд бас тодорхой хариулт авъя. За мөн одоо энэ засгийн газар хүртэлийн асуудлынхаа энэ одоо байгууллагынхаа асуудлыг шийдэх төсөв мөнгөний батлах гэдээ бас л дээр нь байгаа. Тэгэхээр засгийн газрын буруу шийдвэр дээр эсэргүүцэж ажиллаж чадах уу? Тухайлах юм бол энэ засгийн газар л өчигдөр энэ Сэргэлэн сумын 22 мянган талбай асуудал ороод одоо иргэдийн шаардлагаас болсон уу эсвэл баримт бичиг дутуу юу? Тэгвэл Нямбаатар сайд баярлалаа. Би Туван гишүүний асуултанд хариулъя. Нэгд их асуулт Туван гишүүн Төв аймагт газар хөдлөх эрхэн зөрчигдөж байгаа маш олон хүмүүс байгаа. Энэ хууль батлагдвал энэ хүмүүс эрхийг хамгаалахад бас тус төхөн болох нэ гэдэг юм зүйл ярьж байна. Тэгэхээр бидний манай энэ хуулийн гол агуулга бол газар хөдлөх эрхэн зөрчигдсөн зөвхөн төлбөрийн чадваргүй хүний тухайд энэ хуулийн хүрээ үйлчлэнэ. Тэгэхээр энэ төлбөрийн чадваргүй хүмүүст төрөөс өмгөөлийн үйлчлэгийг үн төлбөрөөр үзүүлж байгаа явдал бол Монгол улсын үндсэн хуулийн заасан өмгөөлүүлэх эрхээ эдлэх хууль зүйн тусалцаа авах тэр үндсэн эрхийг нь эдлүүлэх зорилготой. Хоёр гэвэл эрүүг эрх хяналт шийдвэрлэх ажиллагаа тасалдалгүй явуулахын тулд төлбөрийн чадваргүй хүмүүст хууль зүйн тусалцааг төрөөс үн төлбөрөөр үзүүлж байгаа ийм агуулгатай. Одоо бидний өргөтгөж байгаа хүрээгэл төлбөрийн чадваргүй хохирогч нарын тухайд бас өргөжүүлэн энэ хуулийг зохицуулж орж ирж байгаа. За хоёр дахь асуулт энэ хууль зүйн тусалцааны төв гэдэг байгууллагын дарга зэргийн асуудал эрхэлсэн сайдын томилдог их л эрх мэдэлтэй байгуулга гэсэн агуулгаар та асууж байгаа шүү дээ. Энэ байгууллага жил тэр бум гарын төргөний төсөвтэй. Ерөөсөө цалингийн фонд нь тэр нэг хүний одоо цэвэр гар дээрээ 640 сая төгрөгийн цалин авдаг 70 хэдэн өмгөөлөгч байгаа. Офисын 9 одоо 8 дүүрэгт нэг одоо байрын түрээсийн зардал байгаа. 20 аймагт бас нөгөө түрээсийн байрны зардал төлдөг. Ингээд үндсэндээ тэр бүм төргийг зарцуулдаг. За хоёрдугт энэ байгууллагын өдөрдлгүүд өмгөөлийн үйл ажиллагаа явуулахад хөндлөнгөөс оролцох ямар ч тийм эрх зүйн зохицуулт байхгүй гэдгийг тухайн
гишүүн мэдж байгаа хөө. Энэ бол эрүүг эрг хян шийдвэрлэх тухай хууль, захиргааны эрг хян шийдвэрлэх тухай хууль, иргэний эрг шүүхт хян шийдвэрлэх хууль заасан хүрээнд өмгөөлөгч оролцоогоор оролцсон. Гуравдугаар та асууж байгаа энэ төрөөс цалиа авч байгаа төрийн буруутай үйл ажиллагааны эсрэг энэ өмгөөлөгч За одоо захимаар лавгийн мөнх бадрах шүү.